Мэргэжил цэг мн хөдөлмөрийн зах зээлийн эрэлт хэрэгцээтэй мэргэжлүүдийг танилцуулж байна. Сүү боловсруулах үйлдвэрлэлийн ажилтан. Сайн байцгаана уу? Намайг Хүнсэглээ Политехник коллежийн сүү сүүн бүтээгдэхүүн 3 ангийн оюутан Лог гэдэг. Би энэ мэргэжлээр яагаад багтдаг вэ гэхээр энэ мэргэжил маань эх орондоо эрүүл мэнд бүтээхийг би эрэмбэлдэг учраас би энэ мэргэжлийг сонгосон. Энэ мэргэжил маань манай монголчууд сүү цагаан иддэг, түлхүү хэрэглэдэг учраас ажлын байр эрэлт хэрэгцээтэй байдаг. Манай үйлдвэр болохоор ямар ямар бүтээгдэхүүнүүд үйлдвэрлэдэг вэ гэхээр ундны сүү болон тараг, тайлмаг, зөөхий гэх мэтийн зэрэг бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэдэг. Мэргэжил цэг мн.